савлгаа та байгаа салбарынхаа савлгааг зогсоох гэж хуульч сайд нилээд зүтгэлээ. Хүний эрхийг хүндэтгэж хэлсээр хэрэгт ордог байцагт засгаан зэрлүүдийг асуудлаар салгах юм бол хүчний байгууллагыг үйлчлэх нэх болох гэж хууль дүрмтэнд хүртэл өөрчлөлт оруулсан. Энэ хуулийн дагуу төрсөлдөд байсан генерал Татан буулгаад түүнийг дагалдаад байсан хурандаа нарыг чирэгдэн болгож хувиргасан. Харин цагдаагийн эрхийн газрын даргаар Баатарч хувийг томилсны дараа тэргүүн дээр дарга нь хэн болох нь тодорхойгүй байлаа. Тэргүүн дээр даргаыг хууль зүйн сайд өөрөө томилдог болохоор хэн томилдох нь анхаарал татаад байсан юм. Осны өмнө бол шууд Тэмүүжин сайдын хүн гэж харагдах болохоор тэр бүхний нэр хинбэ гэж нийгэм даяар цуурах байсан. Харин өөрчлөлтөөр хууль зүйн сайд шийдвэр гаргаж өмнө цагдаагийн эрхийн газрын дэд даргаар ажиллаж байсан Гамбаатар гих хэрэгмийг тэргүүн дэд даргаар томилсон байна. Чиглийн ахлах дасгийн зарах зэрэг ажлаас эрхийн газар хуулийн хэлцээний даргаар ирдүүлсэн түүнийг бэлэгт генерал дэд дарга болгосон юм байна. Одоо бол тэргүүн дэд дарганы дарга дэд нь тэргүүн дэд болж байгаа юм байх. Тэргүүн дэд комиссарыг томилгохдоо хууль зүйн сайд бас л өөрийгөө орох алдаа гаргалаа гэж иргэд сэтгэлдээ үлдээж байна. Бэлэгттэй байлцгаа дахиад бэлэгтийн хүнийг томилцохлоо гэж гайх хүмүүс ч байгаа сурагтай. Гэхдээ хууль зүйн сайд шодрог юм байлгүй дээ. Ер нь тэгээд хүчний байгуулагдаг улс төрийн томилгоо болчихсон. Цагдаа ерхий газар, тагнуул ерхий газар, авилгатай тэмцэх газар гээд хяндаг шалгадаг мөрддөг барьдаг газруудыг улс төрчд эдэмшиж бие бинийгээ барьцаалдаг хэв маяг тогтцоход байна.